Тийм баймаар хүмүүс чинь чөлөөт байгаа юм. Цагаан Ганцхан таньдаг хүн байна. Сайн уу? Ганцхан таньдаг хүн зогсож байгаа шиг. Бусад нь танихгүй. Ажил хийх юм. Энэ асан хүн. Сайн уу? Сайн. Аа, сайн. Арай ажил сайн уу? Дажгүй. Аа, сайн байна. За, сайн сайн явж. Сайн байна уу? Сайн байна. Сайн явж байна уу? Сайн явж байна уу? Сайн гурван тий? За. За, сайн байцгаана уу? Аа, сандаас. Сайн байцгаана уу? Хүүхдүүдийн жижиг өрөөнд гэртээ Төөрөөд. Нүүр төөрсөн. Юу юу. Ямар Нүхтэй сэлжээ. Энэ жижиг биш. Хэнээс хэнтэй ярьсан би уцаа. Мэдэхгүй. Доржот ирсэн. Тэр Доржоттой л ирсэн байх даа. Манайхаа яриа. Төөр үү та? Нүх төгсөөд. Оо, буруу гэсэн үг. Үүр дээш яваа. Аа, хаалгаар нь яваад орсон. Тэгээд буцсан чинь Болдоор явж байна. Аа, зөв. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байцгаана уу? Дээш явах юм шиг. Сайн байна. Тэр юм шүү. Үгүй, одоо утсаар яах вэ? 15. Би ба 15. 15. Би амар харахгүй шиг. Байна. За, сайн явцгааж байна уу? Сайн сайн байна. За, дэш. Сайхан сайхан болж байна уу? Өндөр өндөр өндөр. Энэ харж байна. Сайн байна уу? Сайн явж байна уу? За, энэ өгөөсөө болж байна.. Сайн явж гэнэ үү? Тий, сайн байна. Сайн байна уу? Сайн явж гэнэ үү? Ийшээ. Авдар. Одоо нэг хөгшин байгаа юм шиг. Манай болсон адуун сорлын ашиг шин болсон амтан цагаан айрган цалин санаа мөнгөн аягандаа амсар дүүрэн мэлтэлзүүлээд наана мэндэн хэтэ цаанаа чамин хэтэ нампар хадган нэрэн тавьж барьж өгөөд намайг өрөөж илгэсэн биз ээ. Зээ түмэн өлзий бүрдсэн төр улсыг батгасан төвшин сайхан өдөр гэж сарын сайныг саатан хүлээж өдрийн сайныг өнжин хүлээж өнөөдрийн энэ сайхан өдрийг өлзий буянан дэлгэрсэн. Аварга халимын сэрвээ шиг уйрын мөнгөн долгио хүртэл эх орон минь би. Аа энэ л тэнүүн дэлгэр сэлүүн тэргэлхэн эх орон минь. Айраг залгаасан их хуурын дадлагатай, адуудан нянцгаасан их хийморийн даллагатай, амар жимрээн дэлгэсэн Монголын гэгээн хоймор минь үү. Тийм ээ, энэ сайхан цэлгэр өргөөнд хүрэлцэн ирсэн төв сайхан нутгийн зон олон та бүхэн болоод энд урилга хүлээн авч хүрэлцэн ирсэн эрхэм болон зочид гэж та бүхний амрыг тань айлтган мэндчилье. Би амархан сүрэг тарган сайхан зусцгааж байна уу? Түшээт хаан уулын аймаг буюу Төв аймаг Монгол улсын хөгжил дэвшлийн гал гурванд түүчээ болсон дэлгэр сайхан нутаг аа. Бусад ажилласан дээр 60 жилийн хөдөлмөрийн үнэлж одоо энэ эрхэм хүнд алдар цолыг хүртсэн. За энэ алдар цолыг угаах одоо цайлган үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн та бүхэнд дахин баяр хүргээд цайлган арга хэмжээ албан ёсоор нээснийг мэдэгдье. За, баярлалаа. За, ингээд анхны хоногийг та бүхэнд өгвөл өдөр хүлээж байна. За, ингээд бүгдээ сайн сайхныг хүсээд нэг тогтооё. За, манай барьцах дарга бол одоо маш тодорхой үг хэллээ. Сайн сайхныг хүсье. Ингээд бүгдээрээ хамтдаа тогтооё гэж байна шүү. Энэ одоо найранд хүрэлцэн ирсэн энэ олон сайхан зочдод одоо бүгдээрээ манай Юндан авиатын хүндэтгэж хайрлаж хүрэлцэн ирсэн гэж ойлгож байгаа. Монголчууд Монгол улсын төрийн дуулал шиг нэгэнтээ суудлаасаа хөндийдэн. Өнөөдрийн энэ дэлгэр их цэнгэл найрын эхэнд за манай одоо гавьяатын маань хүү Бямбацогтын одоо энэ сайхан хэлсэн үгийг бүгдээрээ хамтдаа болгоож байгаа баярлалаа. Ингээд эхний хоногийн аз жаргал бол төгсгөлдөө байгаа гэж ойлгоорой. За, баярлалаа, та бүхнийг суудалдаа болгохыг хүсэж байна. Баярлалаа. Төв халахынхан бүгдээрээ найрч наргаанч ийм сайхан хүмүүсээ тэр дундаа төв аймагчууд бол одоо Оо хөр. Энэ ямар сүйрцэн тоог вэ те? За, өнөөдрийн энэ сайхан элэгт өдөр манай Төв аймагт маань энэ Төв аймгийн маань алдар цуутай гавьяат хөдөлмөрийн баатрууд дунд маань дахин нэг гавьяат багш төрсөн явдалд бол туйлын их баяртай байна. Ингээд Төв аймгийн зон голны маань оргил мандайд үргэд гялалзаж ордог Төв аймгийн маань ажилсаг ард түмний маань энэхүү төрийн гавьяа шагнал төрийн үйлс үргэлж өөдөөд дэлгэрэх болтугай. Ингээд жинхэнэ төрсөн гавьяаттай болон үр хөвгтүүд нь гэр бүлд нь. Энд хүрэлцэн ирсэн зочид төлөөлөгчдөд нь ирээдүйн амьдралд нь сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе. За, энд орон цугларсан нийт Төв сайхан нутгийн түмэн олон болоод эрхэм зочид та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг өргөн түшүүлье. Бүгдээрээ сайн явцгааж ирэв. Тэгээ манай хөдөө орон нутгаас сумдуудаас бас Төв аймгийн маань олон улсууд бас хүрэлцэж ирсэн байна. Та бүхэн маань сайхан зочиж байна уу? За, тэгээ Төв сайхан нутагт маань алдарт гавьяаг бас дуурсгаж байгаа олон улсуудын нэг бол манай Өндөн багш. Манай Өндөн багш бол одоо Төв аймгийн Өндөрширээт сумаас ажлынхаа анхны гарааг эхэлж Төв сайхан нутгийг түлхнүүлэх, төрийн албыг цэгцлэх гээд олон асуудлыг шийдсэн ийм хөө. Тэгээд тэрийг маань одоо төр засаг өндрөөр хүрэлж Монгол улсын гавьяат багш гэдэг энэ сайхан алдар хүндтэй цолоор шагнасанд бол Төв аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хамт олон засаг даргын хамгийн газрын хамт олноос чин сэтгэлээсээ баяр талархаж байгаа илэрхийлье. За, тэгээд хүлцэл өчье. Тэгээд өнөөдөр бас бид бүхэн гадны зочдтой 6 цагт нэлээ хол газар товлолцсон байгаа учраас ингээд түрүүлээд хүсэлт гаргаад одоо хүндэтгэл үзүүлчихэд хөдлөё гэсэн юм аа. Тэгээд та бүхэндээ эрүүл аз жаргал, сайн сайхан хүсье. Ердөн багштай гэр бүл үр хүүхдүүдэд нь бүгдэнд нь ажлын амжилт, эрүүл аз жаргал, урт удаан насны өлзий тойрог өргөн дэвшүүлье. Баярлалаа та бүхэндээ. За, энэ түрэн зөвлөсөн та бүхнийхээ энэ оройн түмэн амар амгалан айлтгая. Тэгээд хүндэтгэлийг уншиж танилцуулъя. Хүндэтгэл Төв аймгийн хүндэт иргэн, аймгийн засаг даргын тамгын газрын төрийн захиргааны удирдлагын хэлтсийн дарга асан, аймгийн засаг даргын тамгын газрын ахмад настан, Монгол улсын гавьяат багш Гэ Юндэн танаа. Төв аймгийн Өндөрширээт сумын дунд сургуулиас ажлын гараагаа эхэлж Төв аймгийн засаг даргын тамгын газрын хүний нөөцийн асуудал хариуцсан мэргэжилтнээр 15 жил, төрийн захиргааны удирдлагын хэлтсийн даргаар 16 жил тасралтгүй ажиллаж, аймгийн засаг даргын тамгын газар хэмээх байгууллагаар 30 гаруй жил оролцон төрийн байгууллагыг түлхнүүлэх, түмэн олонны сэтгэлд нийцсэн төрийн үйлчилгээний ажлыг олон жил хийж хэрэгжүүлж ирсэн Төв аймгийн хүндэт иргэн, аймгийн засаг даргын тамгын газрын ахмад настан Үрсэдийн Юндэн таны энэ өдрийн амар амгалан айлтган мэндчилж нар хүрэн тэгшэрсэн зуны дунд сарын энэхүү бэлэгт сайн өдрийн мэндийг дэвшүүлье. Төв сайхан нутгийн хаан ард түмний бахархал болж түмэн олонд хүндлэгдсэн тэрээр аймаг орон нутгийнхаа боловсрол, нийгэм, эдийн засаг, дэд бүтэц, гадаад харилцаа, засаглалын үйл ажиллагаан хэрэгт гар бие оролцож аймгийн хөгжил дэвшилд онцгой анхаарч шинэ санал санаачлаг оновчтой шийдэл гаргаж хамт олон хамтран ажилладаг байгууллагууд харилцаат муж хариуцлага нэгжтэй хүлээн зөвшөөрөгдсөн хөрс зэрэгэлдээ аймаг орон нутгийнхаа андаа туршлага арга зүйгээ сурталчилж хот суурин газрын төлөөлөгч яам засгийн газрынхны сайшаал итгэлийг ихэд хүртэж ирсэн. Орон нутгийн засаглалыг дэмжих хөтөлбөр төслийн менежерээр ажиллаж байх хугацаанд аймгийн бүх сумдыг интернет сүлжээнд холбон төрийн бэх байгууллагуудад дотоод удирдлагын e-office системийг нэвтрүүлж төрийн албаны дотоод ажил цахим системээр дамжин эхэлсэн нь улсдаа анх дахь туршлага байлаа. Аймгийн хяналт шинжилгээ үнэлгээний ажлыг шинэ бүтэц зохион байгуулалтанд оруулж үйл ажиллагааны бодит үр дүнг үнэлж дүгнэх, ажил сайжруулах гол үзүүлэлтэнд анхаарч орон нутагт хийгдэх хяналт шинжилгээ үнэлгээ шалган туслах ажлын үр дүнг шинэ шатанд гаргаж урамшуулал хариуцлагын тогтолцоог бүрдүүлснээр Төв аймаг үйл ажиллагааны үр дүнгээр улсдаа 3 жил дараалан тэргүүн байр болон дэд байруудыг тогтмол эзэлж ирсэн түүхэн амжилт нь түүний ажлын үр дүнтэй салшгүй холбоотой билээ. Аманд нь ерөөл бялхаж, мэлмийд нь болор гялтганаж, мударт нь урвамдарч, оюунд нь гэрэл цацарсан тэрээр Төв аймгийн хүндэт тэмдэг, төрийн албан хаагчдын энгэрийн тэмдгийг эх загварыг зохион байгуулсан өнөө ч үнэ цэнэ алдаагүй төрийн албанд мөрдөгдсөөр байгаа нь бахархууштай. Төр түмнийхээ төлөө олон жилийг зориулан төрийн албан хаагчдын мэдлэг чадварыг дээшлүүлэх ажлын туршлага, ололт амжилт, ноён нуруутай цэгц чулуун шударга ёс зүйн ирээдүйн хүмүүжил капиталыг сурган дадлагажуулж төрийн албыг мэргэшсэн албан хаагчаар бүрдүүлэн төлөвшүүлэх үйл хэрэгт үнэтэй хувь нэмрээ оруулж түмэн олон хүүхдүүдэд ардын боловсролыг олгосон ухаан төгс буурьтай урт наслах буянтай урмын дотно үгтэй удмын төрөн төшөө эрхэм хүндэт танд Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигаар Монгол улсын гавьяат цолоо багш цолоор шагнагдсанд халуун баяр хүргэж туршлагын зүйл хадгалбал Төв аймгийн. Засаг дарга, Төмөрчилдөр иргэдийн төлөөгчдийн хурлын дарга Энхболд за замын газар гэсэн юм байна. 7 сарын 23-ны өдөр. Өөгийн юмнууд энэ тэрдээ зогсож байгаа. За, өнөөдрийн гавьяатын энийг хүндэтгэл дээр манай Төв аймгийн удирдлагууд, Төв аймгийн засаг даргын тамгын газрын дарга, Төв аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, Төв аймгийн засаг дарга нар бас өөрсдөө биечлэн хүрэлцэн ирж оролцож хүндэтгэл үзүүлж байгаа нь бас таашаалтай сайхан байна. Одоо Төв аймгийн одоо удирдлагуудаа баярлалаа. За, засаг даргын тамгын газрын дарга Цовээр даргад баярлалаа. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Энхболд даргад баярлалаа. Төв аймгийн засаг дарга Төмөр чөдөр танд баярлалаа. Та бүхний ажилд бас өндөр их амжилтыг хүсэн ерөөе. За, өнөөдрийн энэ гавьяатын найранд бас олон хүнтэй зочид хүрэлцэн ирсэн байна. Түрүүн би буруу хараагүй бол одоо Төв аймгийн Улаанбаатар хот нутгийн зөвлөлийн дарга Сундын Батул дарга хүрэлцэн ирсэн байсан байна. За, Батул дарга. За, таныг тайзнаа урьж байна. За, манай Төв аймгийн Улаанбаатар хот нутгийн зөвлөлийн дарга Сундын Батул таныг урьж байна. За, төр нийгмийн зүтгэлт Монгол улсын гавьяат багш Оюун хоролгой хүрэлцэн ирсэн байна. Таныг бас тайзнаа хүндэтгэн урья. За, манай Юмдан гавьяатын одоо шавь нарын нэг Монгол улсын гавьяат багш төрийн нийгмийн зүтгэлтэн Оюун хоролгой хүрэлцэн ирсэн байна. Таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Гавьяатыг суулгаж байгаа. Гавьяатыг байлгаж байна. За, эрхэм нутгийн зоон олон та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтган мэндчилье. Өнөөдөр бидний бүхний хүндтэй хүний маань нэг Юндэн багшийн маань одоо гавьяатын найр эхэлж байна. Тэгээд би бол манай Юндэн багш сая Бямбацогтын танилцуулгаас харахад бол манай Юндэн багш өөрийнхөө идэвхтэй амьдрал Дараагийн дарга. Эрүүл аз жаргал энэ хуруугийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Хүрээ! Хүрээ! За, эрхэм гавьяатынхаа өмнөөс энд хүрэлцэн ирсэн эрхэм хайртай та нарт нь зориулаад энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Энэ найр наадмыг үүсгэж, дэглэж хийнэ гэдэг бол хайртай бүхэндээ баярлалаа гэж хэлэх хамгийн том завшаан гэж бодож байна. Тэгээд таны эрхэм сайхан ээжийн аавд нь зориулаад Монгол ардын дуу Бүүчит маа хэмээх дууг зориулан дуулъя. Зочид та бүхэндээ зуны тэргүүн сарын бэлэгт өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За, бүгдээрээ бие амархан сайн тарган тартай сайхан зогсож байна уу? Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлигаар төрийн захиргааны болон боловсролын салбарт үр бүтээл дүүрэн ажиллаж, бүтээч хөдөлмөр үйлсээ төр засгаараа үнэлүүлж, Монгол Улсын гавьяат багш хэмээх эрхэм алдрыг хүртсэн танд Алтан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар нийт сумынхаа иргэдийн нэрийн өмнөөс чин сэтгэлийн халуун баяр талархлыг өргөн дэвшүүлье. За байж. Эрхэм хүндэт Гүрсдийн Юндэн танаа Өөр учрын одоо зураг аваад. Засгийн Яг энэ голоор нь ингээд засгийн газар боловсрол шинжлэх ухааны яамны бодлого зорилтыг амжилттай хэрэгжүүлэн орон нутгийн хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулж бүтээлч хөдөлмөр үйлсээ төр засгаараа үнэлүүлэн Монгол Улсын гавьяат багш хэмээх эрхэм алдрыг хүртсэн танд нутгийн түмэн олныхоо нэрийн өмнөөс чин сэтгэлийн халуун баяр хүргэж хүндэт дүрмжид хадгалуулав. Танд эрүүл энх, саруул сайхан, урт насалж удаан жаргахын ерөөлийг өргөн дэвшүүлье. Сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Баярсайхан, засаг дарга Батсуурь гэсэн байна. За, ард нь тавьчих юм ба. Яг энэ багштай адилхан шүү дээ. Ха? За. За, баярлалаа. Сайн зургийг аваа. Хойш доош жоо хойш үү. За, цаашаа хараарай. Цаашаа. Зураг аваарай. За. Болно болсон. Гэс гэс л авчих. За за баярлалаа. Гэс гэс л. Гана гана. Тэг хадагнуудыг ороогоод аваад хадагнуудыг нэг газар руу. За, ингээд яг насны гавьяат гэдэг. Насны гавьяат. За. Хоёр болоо. 10-аас 10-аас 10 хэд. Барьсан ч. Амьдралын хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе багш. Шавь нарынхаа зүгээс миний багш урт удаан насалж биднийхээ үлгэр болж бид нартэй түшиг тулгуур болж буян хишгээ хайрлаж байгаарай гэж ерөөе. За тэгээд энд сууж их завшаанд энэ олон түмнийг хараад жаахан сэтгэл хөөрсөн. Тэгээд нэг хоёр мөр тэрэлснийг та бүхэнд та бүхэн болгооно уу? Бүсгүйн хэвлээд үр бүрэлдэх шиг буурал настан эрийн буян хурсан үүл бүрээсэн бяцхан шавь нар бүрэлдэн тогтдог оо. Батхаан уулынхаа энгэрт хөлд орсон, Лүн уулынхаа хормойд бичиг тайлагдсан, Хөтөл нуурынхаа усанд угаагдаж бойжсон, Богд уулынхаа савлагт ивээдэн гоёсон Алтан булгийн багчуудыг айлгаж аргадаж сургасан, аймгийн төвийн түшмэдийг дагуулж дадуулж сургасан, ааш явдан байхыг үлгэр болж торниулсан, ардын дууны юндэнгийн дүр болж хоногшсон Гавьяат багш тандаа шавь нарын өмнөөс сөгдөн мөргөе. За ингээд миний шавь нар гараад ирлээ. Алтан булгийн 10 жилийн сургуулийн 86 онд төгссөн сайхан шавь нар байна. Тэр холгоноогын алба түлхэн гэдгийг тэрний дэлгэцийн огт биш гэдгийг их уран хүн. За энэ манай доктор хүн Батсүрэнгийн Буянгишиг гэдгийг энэ бүгд Монгол улсын толгоондоо яач од гэрэл гэдэг чинь энэ шүү дээ. Одоо энэ одоо Цэнтүрийн Батсайхан гэдгийг одоо сайхан байгаа биз? Их сайхан. За манай Пүрэвдоржийн Ундармаа гэж энэ одоо алей иргэнд бас олон жил ажиллаж байгаа тэр сайн. За манай Банзарын түмэн дэлгүүр би одоо энэ багш нарын шавь нарыгаа за эрдэм номтой боловсролтой байх нь бол зайлшгүй хамгийн гол нь би шавь нарыгаа одоо сайхан хүндлэг, хүн чанартай, ёс зүйтэй сайхан хүмүүс бол төлөвшдөг их баярлж явдаг шүү дээ. Өндөр ширээтийн сурагчдаа, Багтаалын сурагчдаа та нар тэрэнд л их баярлж явдаг тийм хүн байгаа юм. За баярлалаа та нарт. Энэ сайхан ахтай. Аялууныхаа дээрцээс өргөн барихад бэлэн болжээ. За дашнын дуучнаа тайзнаа урьж байна. За сайн байцгаана уу? Сайхан найралцгааж байна уу? Та бүхэнд өнөөдрийн энэ сайхан аз жаргал дэлгэрсэн бэлэгтэй сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Өнөөдрийн энэ одоо сайхан өдөр Монгол улсын гавьяат багш болсон гэнтэн танд одоо аз жаргал эрүүлэг урд нас удаан жаргал 100 илүү насыг насалж 100 хуврын цэцэгтэй уулзан учран золгоорой гэсэн сайхан ерөөлийг танд өргөн дэвшүүлье. Энэ сайхан алгад ажилт байна уу? Манай нутгийн ч одоо энэ алгад ажилт эдгээр ер нь сул байгаа даа шүү. Тэгээ эрхэм гавьяатад болон одоо өргөн олон найзчид та бүхэн зориулж Хүмүүн заяаны өлгий гэж сайхан дуу өгдөг. Энэ сайхан дууг та бүхэн зориулж өргөн барья. Уртын дууны тансаг талаан дүүрээ чуран хайлна ухаант ээжүүдийн амгалан харт танхилхан үсээ аргадастаяа. Аргалын Булангийн сүүтэй говь Адууны хиймраар хөглөгдөдөө. Шинэ хөлгийн өмөлн дургоо удам хөндийг дөргуулна ачаалал тавууд ухааны минь зэгтгийг хөлнө намын зэрэглээ тунраа дахин унсан говь минь урамдан уясга. Буйнан дэлгэрэн хангай минь. Баярлалаа. Сайхан найруулцгаагаарай. Аз жаргал хүсье. Нь бас л одоо олуулаа хүрэлцэн ирсэн байлгүй. Энэ ширээнд одоо даргатай л байгаа байлгүй дээ, тийм ээ. Оо, энэ ах оо, энэ цэвэр цамцтай. За ах ч одоо дөнгөж өнөөдөр усанд ороод гараад ирсэн байх тий. Мөлчгнөд мөн өнгөтэй байна да. За. За, энэ ширээнд би ер нь бас нэг дарга шиг дарга байх хэрэгтэй шүү. Ер нь одоо их олон ширээ байна. Зочид их олон байна. За, тийм учраас за манай ширээний дарга нарын ажлын үр дүн бол одоо тэгээд нэг хоёрхан цагийн дараа мэдэгдэх юм да. За, энд ямар хүмүүс суусан байна? Өө, энэ манай Идэр дарга, Унбуян дарга тэргүүтэй. Манай төв аймгийн Эрдэнэ сантынхны төлөө суусан байх шиг байна, тийм үү? За, сайхан зогсож байна уу? За, сайхан байцгаана. Эй, за энэ ч одоо бас нэг нутгийнхантайгаа аймар шиг нүүр тулж уулзах тэр холоос уулзах ер нь дэмий юм байна. Ер нь заавал уулзах ёстой бол ингээд ирээд уулзчих нь бас их сайхан байдаг юм байна. За, тэр арын ширээнүүд одоо тэр болгон хүрч чадахгүй учраас бүгдээрээ одоо нэг даргатай байвал зүгээр гэж байгаа маа манайхаа. Эй, ай, за тэр манай төв аймгийнхан ч одоо ер нь найр наадамд сүүл мушгиж үзээгүй ийм л сайхан наадамч наргаанч хүмүүс шүү дээ. За, тэгээ ширээний дарга нарын одоо ажил бол нэг 30 40 минут нэг цагийн дараа. Бүргийн дарга нар бол одоо байсан. За тэгээ энэ одоо ажлаа бол нэр төртэй онцгой сайхан гүйцэтгсэн хүмүүсийн бол одоо манай Батсайхан даргаа. За Батсайхан дарга тэргүүтээ олон зочид одоо бас хүрэлцэн ирсэн байна. За энэ зуны одоо дунд сарын бэлэг сайхан өдөр одоо өөрийн одоо үр хүүхэд бид бүхнийгээ энэ сайхан төрийнхээ шагналыг хамт хуваалцаж халуун дотно сэтгэл дулаан одоо буянтай сайхан ийм үйл ажиллагааг зохион байгуулж байгаа Нүнтэн дарга болон түүний үр хүүхэд автор төлөөлөл бид бүхэн бас баяр хүргье гэж санаж байна. Тэр арай улаанаар гаргамаар. Одоо олон жил хамтран ажилласан Тийм хайр байхгүй шүү дээ. Одоо улс бол одоо боловсролын салбар болон төрийн байгууллагад хийсэн одоо орой түүнийх нь одоо алдар гавьяаг бол одоо олон удаа ярьсан учраас энэ удаа давтахгүйгээр маш богинохноор за манай дарга маань бол яг одоо төрийн захиргааны шинэчлэлийн үед Төв аймгийн төрийн алба гэдэг албын гол удирдлагын хэлц болох төрийн захиргаа удирдлагын хэлцийн даргаар ажиллаж за олон сайхан одоо төрийн одоо хөгжил үүсэл хөгжил нэмэр болох бодлого шийдвэрүүдийг гаргаж сум олон нутгаа жигэд хөгжүүлж одоо бид бүхэн бас төрийн залуу албан хаагчдыг бол үе дамжин одоо хөгжүүлж ирсэн. Өндөр тэрийг одоо Төв аймгийн өндөр тэрийг үүсгэн байгуулахад маш их гавьяа гаргасан хүн билээ. За дарга маань одоо бусад хүмүүсийн бодвол одоо онцлог шинж нь бол маш их тийм удирдлагад өөрийн одоо биеэр их үлгэрлэдэг. За бодсон санасан зүйлийг бол одоо маш их оновчтой зөв шийд гаргадаг. За хамт олондоо бол маш халамж түшигтэй. За тэгээ олон сайн хүмүүсийг бол хүмүүжүүлэх тийм ур авьяастай одоо олдмол тийм ухаан одоо гэгээн тийм ухаантай ийм сайхан удирдагч хүн байгаамаа. Тэгээд энэ Нүнтэн даргын маань одоо бид нар одоо Нүнтэн даргийнхаа хийсэн, бүтээсэн энэ сайхан гавьяа шагнал хамт ажиллаж байснаараа бол олон одоо бид нар бахархан дурсамжтай. Өнөөдөр ч гэсэн манай засаг даргын тамгын газрын Нүнтэн багшийн үед ажиллаж байсан бүх албан хаагчдыг урьж ирсэн ийм одоо бас сайхан баяр цэнгүүн боллоо. Ингээд та бүхэндээ их баярлалаа. За ингээд багшийн одоо хийсэн ажил одоо од шиг ялалзаж түүнийг үргэлжлүүлэгч манай төрийн албан хаагчид одоо Төв аймаг орон нутгаа хөгжүүлэхийн төлөө зугтсалдгүй хөдөлмөрлөх нь бол зугтсалдгүй хөдөлмөрлөж улс орондоо ихийг бүтээх нь ойлгомжтой. За ингээд одоо багш Монгол улсын гавьяат багш маань одоо урт насалж үр хүүхдүүдтэйгээ одоо цэнгүүлэн бид бүхэндээ одоо урт удаан жил хамтран ажиллаж сайн амьдрахын одоо ерөөлийг зөвшөөрье. За ингээд манай оюун За би аймгийн тамгын газрын Ахмадын хорооны дарга байна. Тэгээд Нүнтэн багш маань одоо Төв аймгийн тамгын газар болон аймгийн засаг даргын тамгын газрын үйл ажиллагаанд түүх судалгаа мэдрэмжийн баримт бичгээр баяжуулах одоо хувийн хөнгөн үүсгэгч анхны хүн. Тэгээд хувиндаа бол одоо төрийн боловсролын салбар мөн одоо төрийн захиргааны байгууллагын бүрэн үеийн түүх судалгаанд ач холбогдолтой түүхийн нэрээ үлдээсэн ийм сайхан ахмад буурай юм аа. Иймэнд одоо гавьяатай гоё одоо өнөөдөр гавьяагаа тэмдэглэж байгаа багшдаа болон төрийн албан хаагчийн бидний одоо сурган хүмүүжүүлэгч багш байсан энэ хүнд одоо тандаа эрүүл мэнд саруул сайхныг хүсэж удаан насалж юу сайхан 9 цагаан хүсэнд дэлгэрч явах болтугай гэж ерөөе. Үр хүүхдэд нь их амархан байх болтугай гэж хүсэн ерөөе. За тэгээд нийтдээ За Юнтэн багш маань Юнтэн багшийгаа би бүр байгаль гээд найзаараа дамжуулаад мэддэг. Хүн болгон мэдэхгүй байх. Манай Юнтэн багш өөрийнхөө ээжийг их сайхан асарч ирсэн ийм багш байгаамаа. За дээрээс нь гурван сайхан хүүхдээ бас их сайхан хүмүүжүүлсэн ийм сайхан түшигтэй аав аа. За тэгээд Юнтэн багшдаа зориулж бас дөрвөн утсан тэрийг уншъя. Ардын дууны Юнтэн гөөгөө, Алтан булгийн Юнтэн гөөгөө, гэрийн сайхан Юнтэн гөөгөө, Эрдэнэ сантын Юнтэн гөөгөө, халын сайхан Юнтэн гөөгөө, хатан туулын Юнтэн гөөгөө, намлаг сайхан Юнтэн гөөгөө, намын хорооны Юнтэн гөөгөө, төвшин сайхан. Төвшин сайхан Юнтэн гөөгөө, тамгын газрын Юнтэн гөөгөө, гандан сайхан Юнтэн гөөгөө. Тэгээд дуулъя. Бүгдээрээ хамтдаа дуулъя. Бүжиглэе төхөө. Одоо нэг босоо бүжиглэж болох уу? За босцгооё. Воо! Yeah. За босгоо манай Төв аймгийн. Ойшоо. За босъё. Яасан бэ босохгүй мó? Воо! Босохгүй. Манайхан авч ил гэдээс босохгүй. Аль за босоо. Бүгд босоо. Yeah. Yeah. Манайхан цөм авч шээ. Түрүүн би хотоос утсаар асуусан чинь тог тасалсан. Тэгэхээр манайхан алж байна хүрээд ир гэдээсэн байна. Тэгээ ингээ би 8 дахь гариг гээд хамтлагт бас 10 жилийн дурсамж гэж дуу зохиож өгч байсан. Дээр үед. Тэрийг бүгдээрээ багшдаа зориулаад сайхан дуулчих төхөө. Бүгдээрээ бас бүжиглээд за яв. Оо, жоо чангал. Ээ. За бүгдээрээ дуулъя бүжиглэе хоорондоо.